За, сая нэг бүр аймар дуу сонслоо. Дээр үеийн Цэцэг гээд хамтлагийн нөгөө хүүхдийн ордонд зориулсан Багачуудын ордон гэдэг дуу юм шиг байна. Гэхдээ тэрийг баячуудын ордон гэж яг юм сонсох юм бол бүр боловсролын зээлийн сангийн тухай бүр аймар дуулсан байна. Нэгдүгээр бадаг бүр дахилжтайгаа. Тэгсэн чинь ингэж баялаг эрдэнийн сангаас хүртээд сангаас байгаа. Тэгснэ. Багтан авьяас эндээс тодроод нэг ийм авьяас нь тодрсон заяа бүр одоо бүр баяр нь хүрээд баяр хөөрөөр дүүрэн бялхсан. Баячууд бидний хайртай ордон. Яг ордонд байгаа. Тэгсэн одоо дахилт нь бүр олноороо гусан заяа байсан. Найзуудаа, найзуудаа ирээрээ. Хаана ирэх вэ? Нарангисэн ордондоо зочлоорой. Одоо хүүхдүүдэд дуудана. Хүүхдүүдээ, хүүхдүүдээ ирээрээ. Хүсэл татсан мэргэжлээ сонгоорой. Аймар.